За намайг Бацхүй Гүмэрдлээ гэдэг. Манайх одоо 3 хүүхэдтэй. Эхнэртэйгээ 5 удаа. Нэг хүүхэд сургууль сурдаг. 2 маань цэцэрлэгт явдаг. Энэ толго даагад орлоо. За. Энэ сайхан цагт малаа маллаад байж идэг буян юм да нэрэ. Малтаа байх ч одоо мөс сайхан шүйдэ одоо. Цагаагаар хавртаа жаахан зүтгдэг болж ийн өвлөн энэ үлээд нь сайхан өвлөлөө. Мал дагуул ам тастан гэж тэгээд. Жилээс жил тэгэл дээл дэвдэл өвч штэ. Одоош нэг хөдөө хотоос ялгараад ах чимгүй болчтэй бүх юм сайхан. Малынхаа бэлтгэрд явж байхдаа үртэл тэгэл видео кал хийгээл интернетээр ороод гэртээ очиж мэдээ зураг тав үзэл тог цаг хэлгаантай болсон бүх юм хөгжсөн сайхан л. Олдод нэ нуга багн тараас болчтой. Чи. За явсан газар сони үттэй сумын төвхөн сайн байцгаана уу? Оо сайн байна. Гот байхынхан сайн байцгаана уу? Оо сайн байна. Тэднийхээр ороо гарлаа. Хүү малаа барьж бизнесийн зээл авсан зүрхтэй. Цэх нөргөдөө даваа ашигтай ажиллаж байгааг. Болч дээ. Тэд яаж зэрлэг нөхөр номдсон? Би тэр өгөө. Сатнам нэшрээр имэн үнсэд үзүүл байх. Таарт чинь үзэл. За. Нарны гэрэлтэй болохоор бүгэм сайхан болчихжээ. Имэн чинь лааны гэрэлд ойддаг байлаа шүү дээ. Яг таарт чинь тийм ээ. За. Хитэн нэг шүлэг болчихжээ. За. Багшаа, багшаа би цэвэрхэн бичсэн шүлгээ тэжээр уншаа би. Шинхэн сурсан дөө. Аав хоёр юу яриалаа? Хүн одоо шүлэг уншиж өгөөдөө.